Сайн байна уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тоглоом хөгжүүлэлтийн тухай цорол хичээл юм байна. Хамгийн анхны хичээл эхлэхэд бэлэн болсон байна. За тэгэхээр өнөөдрийн хичээлээр бид тоглоомын хөгжүүлэлтийн үндсэн ойлголтуудын тухай хугацаатай мэдлэгтэй болох нэ. За тэгэхээр тоглоом хөгжүүлэлт гэж юу вэ? А бид нар бол маш олон тоглоом тоглодог. За жишээлбэл Fortnite байна, PUBG, Minecraft гэдэг үнэс хадан маш олон төрлийн тоглоомуд байгаа. За тэгэхээр ерөнхийдөө тоглоом хөгжүүлэлт гэдэг нь юу вэ гэдэг нь болохоор тоглоом хөгжүүлэлт нь хамгийн энгийн нэр тоглоомыг бүтээж түүнийг олон улсын цар хүрээлтэй болсон хөгжүүлэлт дээр цогц үйл явцыг бүгдийн нийлүүлээд тоглоом хөгжүүлэлт гэж нэрлэдэг байна нэ. Тэгэхээр тоглоом хөгжүүлэхийг хүсэж байгаа хүмүүс болгон болсонд хамгийн түрүүнд хийх ёстой зүйл бол зорилтод хэрэглэгчээ тодорхойлох явдал байдаг. За мэдээж насны стандарт бол байгаа. 3-аас дээш насны хүүхэд, 5-аас дээш өсвөр насныхон зориулсан, насны туршид зориулсан тоглоомуд байна. За гэтээ үүнээс хамгийн чухал нь болохоор casual буюу and core gamer гэж нэрлэдэг. За анхан болон агшин түвшний тоглогчид гэж байдаг. За тэр аль хэсэгт нь зориулах вэ гэдгээ ерөөхдөө тоглоом хөгжүүлэгчид мэн сонгох шаардлагатай болдог. За core гэвэл анхан шатны гэмтлэгчд байгаа. За тэгэхээр тэр хүмүүсийн маань болохоор casual gamers-ийг бодвол харьцангуй бага туршлагатай болохоор тэднэрт төхөөрөмжн дээр тоглох уу гэдгийг шийдэх хэрэгтэй. За ихэнх тоглоомуд бол утас болон компьютер дээр тоглох боломжтой байдаг. За жишээлбэл зарим нэг CD-ийн дээр байдаг Xbox төхөөрөмж ашиглах тоглох боломжтой тоглоомуд бол зарим нь ихэнх нь утас дээр тоглох боломжгүй байдаг шүү дээ, тэ. Тэгэхээр аль тоглоулах төхөөрөмжн дээр юм тоглоомоо байршуулахаас шалтгаалаад мөн функцүүд болон програм кодууд нь солигдох өөрчлөгдөх тохиолдол байдаг. За тэгээд тоглоом бүтээхэд бол энэ хоёроос гадна маш олон зүйлүүд эрэхтэй чухал байдаг. За тэдгээрийг
буцлаад ингэ харуулсан байна. За эхний хэсэгт бол дизайн хэсэг байна. За яаж харагдах уу? Ямар ямар дөрүүд байх уу? Энийн хаана нь байлбол толгочд илүү ашигтай вэ ч юм уу те? Ерхдөө бүх ингээд дизайныг гаргадаг хэсэг байна. За дараа нь инженерийн хэсэг буюу тоглоомынхоо товчнуудыг бүгдээр нь код бичээд энэ товчин дээр дахад ийм юм үйлдэл явагдана гэдэг ерхдөө ихэнх нь программистууд байдаг. Тийм болохоор инженерийн хэсэг бол мэдээж маш чухал. Дараа нь арт хэсэг байна. За тэрэн дээр болохоор за character design гэж байдаг. Тоглоомын дүр бүтээлт гэж байна. Орчны бүтээлт гэж байна. Орчны бүтээлт нь 2D байх уу, 3D байх уу тий. За тэгээд мөн компьютер дээр аудиотой хэрхэн холбогдох уу, ямар хувцс, ямар юм эсвэл хилдэ цохимжтай байв, тоглогч арт тоглоом руугаа ороход ямар дүрс гаргах уу гэдээ ерөөхдөө бүх visual харагдах талын зураг дизайны гаргадаг баг байна. За мэдээж quality assurance буюу тоглоомыг туршилтын одоо хөгжих явцад нь шалгаж үзэх хүмүүс эрэхтэй. За тэгээд энэ тоглоомыг тоглосон чинь ийм кодууд гарч ирж байна. Ингээд юм жаа болохоор одоо та нар энийгээ засах хэрэгтэй гэж ерөөхдөө тоглоом үйл хязгаар чандаа шалгах хүмүүс эрэхтэй. За тэгээд мэдээж продюсерууд хэрэгтэй. Ямар ч тоглоом бүтээхэд тэр хүмүүс нь яг бай гэхээр хүмүүсийнхээ цалин бодно, цагуулжлтыгаа төлөвлөн хэдэнээс хэдэн сарын хугацаанд ийм ажлуудыг хийм гэж төлөвлөн. За тэгээд мөн хаал унд гээд ерөөхдөө босоод хамгийн дөрөнд hardware-ийг сонгох шаардлагатай байдаг. Төрөнд дурдсанчлан ямар төхөөрөмжн дээр тоглуулахгүй гэдгийг шийдэх хэрэгтэй. Дараа нь operating system буюу одоо холбогдох платформ гэх юм уу? За интернет дээр тоглох уу, интернет дээр биш тоглох уу, apps дээр тавих юм уу, энэ дээр тавих, яг одоо бүтээсэн тоглоомо яаж тоглогчтойгоо холбох уу гэдгийг бол operating system шийднэ. За тэгээд тоглоомо бүгдийг нийлүүлж бүтээх тэр платформ хэсэг бол gaming engine хэсэгт бүх тоглоомудаа бүгдийн ингээд программинг, бичинг, график дизайнинг гэдгийг ер нь бүх юм юм гэсэн үг. За тэгээд дараа нь болохоор game specific code гэдэг тоглоомын өөрмөсчин чанарт зориулсан тусгай өөр өөр нэмэлт кодуудыг бичиж программын зохион гэж маш сайн баг бидэнд хэрэгтэй. А 1-3 хүнтэй болвол жижиг, 3-5 хүнтэй болвол дундаж. За тэгээд 5-аас дээш хүнтэй болвол том баг гэж ерөөхдөө ангилдаг. За тэгээд ямар ч багт байсан үндсэн 3 төрлийн хүмүүс хэрэгтэй. За бүх visual харагдах зүйлийг шийддэг art-ийн хүмүүс. За тэгээд бүх дизайныг шийддэг хүмүүс. За тэгээд ямар тоглоомын төвчнүүд нь ямар ямар үүрэгтэй байхын шийддэг программрууд хэрэгтэй байдаг. За тэгээд үүнээс дээш medium size багуудын хувьдлохоор продюсерууд нэмэгддэг. За тэгээд бүр том багуудын хувьдлох юм бол дизайнер, программер хоёрын хооронд нь холбох technical director ч юм уу те илүү ингээд энэ гурвалж юм байна. Томроо томроод явдаг бахна. За тэгээд ямар ч тоглоомыг бүтээхэд хэрэгтэй зүйл үүдэж байдаг. За тэдний гэх юм бол эхлээд виртуал харагдах гэрлийн дизайн гэж байгаа. За тоглогч ороод харахад ямар ямар юмнууд харагдах уу, ямар ямар төвчнүүд нь хаана хаана байрлах уу гэдгийг шийднэ. За тэгээд тоглоомын хөгжим эхлээд ямар дуу сонсогдох уу, дараа нь ямар дуу сонсогдох уу, level ахин хооронд шилжилтийн хооронд ямар дуу явагдах уу те. За тэрийг шийднэ. За тэгээд мэдээж тоглогчийн гарын тохиргоо тоглогч энэ тавчин дээр дагаад цаан ийм үйлдэл хийх гэдгийг шийдэх тоглогчийн гарын тохиргоо хэрэгтэй. За тэгээд энэ бүх зүйлээс хамгийн чухал нь бол тоглоомын санаа санхүүжилт байдаг. Та маш гоё тоглоомын санаа олсон л бол тэрнийг хэд тахин нуглах хэмжээний ашиг олох боломжтой. За тэгээд тэрийг одоо мэдээж энэ санаагаа энэ бага хөрөнгө оруулагч дээр очиж санхүүжилт авах хэрэгтэй. Хаанаас санхүүжүүлэх вэ? Ямар санаатай байх вэ гэдэг бол тоглоом бүтээхийн хамгийн үндсэн суурь бөгөөд маш хамгийн чухал зүйл нь болдог.
За тэгээд энэ бол маш чухал зүйл ахна. Ингээд өнөөдрийн маань лекц үнэхээр дуусчихъя. Өнөөдөр үтсэн шинэ үгийн тухайд болоод эхлээд core болон casual gamers буюу мэрэгчлэн болон ахан түвшний тоглогчид. За дараа нь operating system буюу холбоо дараалсан баярлаа. Карантины үед гэрээсээ гарахгүй, маск азууж өөрийгөө хамгаалаарай.